Олонний танил багт найз Боббигоо урьж байна. За. За. За, маш их баярлалаа. Crossover League Season 7 улиралд оролцохыг урьж байна. Найзууд сагсан бөмбөг хөгжил төрийн бус байгууллага гэсэн байна. За. За, тэгээд найзуудаа маш их баярлалаа. Би өөрөө бас спортын улаан хоббитой, гэхдээ нэг сайн бол биш. Гэхдээ бас муу бол биш. <laughs> Нэг сандал халаагаад байхгүй байхаа гайгүй байх гэж бодож байна. Тэгээд мэдээж хүнд бол эрүүл мэнд чухал. Эрүүл байхын тулд спорт бол маш чухал байдаг. Тэгээд урилгыг хүлээн авлаа. Олон одоо бас дандаа амжилт гаргахгүй ч гэсэн алалцнаа гэж хэлье дээ. За, тэгээ өөрөөс чинь асуухад, за, хэнтэй хамт тогломоор байна ер нь нэг багт? Үгүй, одоо би бол Цасаатайгаа тогломоор байна. Цас чихэртэй. Манай Цас чихэр бол бас нөгөө 21 аймаг лиг миг тоглож ирсэн. Ер нь бол их тийм туршлагатай. Тэгээд аягүй тийм мужик залуу байхгүй. Тэгээд энэ баг гэдэг чинь нөгөө нэг бас хоорондын ойлголцол шүү дээ, тий. Тэгээд ер нь аягүй тийм характер нийлэх хэрэгтэй. Тийм учраас бол би Цасаа байвал зүгээр юм болов уу гэж бодож байна. Цасаа маань зөвшөөрсөн, тэгээд. Өө, тийм үү? Тий, зөвшөөрсөн байгаа. Тэгээд над Цасаа маань одоо өөрөө болохоор тоглоно. Намайг дэмжиж тоглох тамирчид хэрэгтэй гэсэн байгаа. Яа яа. Манай тэгээ ард нь ядаж авалаа шиг л. Цасаагийн усын зөөгөл мүү гэдхээс. За, баярлалаа. За, баярлалаа. За, ингээд зааланд уулзцгаая.